Арим дүргээ ирэх мэдгэжтэй 25 цаг мэдээллийн хөтөлбөрийн бүр гарагийн дугаарыг танд хүргэхэд бэлэн боллоо. Өнөөдөр Монгол улсын ерөнхий сайд Оюун Эрдэнэ Чингис хаан нисэх буудал Богд хаан төмөр замын барилгын явцтай биечлэн танилцлаа. Эрх сараас жуулчдыг хүлээн авахдаа вакцинд бүрэн хамрагдсан шаардлага тавьж хилээрээ нэвтрүүлнэ гэж мэдэгдээд байна. Энэ жил Монгол улс ард тавьсгалын түүхт 100 жил яваа тэмдэглэн тиймээс тэмдэглэлт баяр наадмаа өгтөж хөшгийн хөндөд олон улсын нисэх онгоцны буудлыг ашиглалтанд оруулахар төлөвлөж ажиллаж байгаамаа. Тэгвэл өнөөдөр ажлын явцтай Монгол улсын ерөнхий сайд Оюун Эрдэнэ нийслэлийн засаг дарга бүгд Улаанбаатар хотын захирагч Сумын Азар болоод албаны хүмүүс биечлэн танилцж ажлын хэсэгтээ санал солилцлоо. Нэхүүсрүүлэн дид хүчүүдийн зургийн шийдлүүдийг бид нар хийгээд ингээд айлуулаа давхар тийм ээ. Дараа хэсэгчсэн төлөвлөлтүүдийг бид нар баталж өгөөч. Ерөнхийг нь гаргаж авчихсан. Ингээл бид нар үе шаттайгаараа хийгээд явах хэрэгтэй болов. Хүлтний юунд одоо аваад энийг тэгэл одоо энэ дөр хараа дарагтай хамт минь дэлгэцгийн төлөвлөлт. Одоо ингээл бидний тусгай хамгаалтын дагуулын ногоон газар олгохтой. Бид нар шинэ сэрэглэнгийн талаас болсон шүү дээ энэ талаас. Нааша татвар бид нар 2400 гаруй газар олгохтой байгаа хөөх. Одоо бидний иргэдтэй наалуулах уйлдчи төлөвлөлт нь оруулж өгж ийж ингээд үе шаттай ирэхгүй бол одоо нэг саяын тэр логистик гэдэг хэрэг ингээд иргэдийн олгохтой байгаа хөөх. Богд хааны төмөр замыг ашиглалтанд оруулснаар хотын төвжирлийг бууруулах том гаргалгаа гэж үзэж байна. Мөн томоохон худалдааны төвүүдийг хотын зах руу гаргаснаар иргэд хотын төв рүү орохгүйгээр хэрэглээгээ зохицуулах боломжийг түгэлж байгааг онцоллоо. Богд хааны тараас 700 гаруй аж ахуй нэгж байна. Үүнийг тодруулбал туулгалоос Алтан Болог Сэрэглэнгийн 600 гаруй газар олголт яригдж байгаамаа. Харин шин тараас Аршаан төвтөнөөс Майн төвтөө хүртэл холбох асуудлыг хөндлөө. Бидний одоо номын оргил ийм арт цаашаа бол одоо энэ Костко гэхэл ингээл явах хэрэгтэй байна. Тэгээ хүмүүс хүнсээ татахдаа бараагаа татахдаа заавал одоо хот руу орох биш. Инженеэс татчихдаг. А тэгээ инженеэ нэг duty free болон одоо бусад багийнхын дэлгүүрүүд байдаг л болчвол Улаанбаатар хотын төгсрэл ер нь бол хилээдгүй хөвөр боох тооцоо гарах юм биш үү? Ихэнх нь одоо ингээд нөгөө таталтын юм одоо юунод. Тэгээд богдхон төмөр зам гарах учраас энийг одоо юундага ойлтуулж маш таатай байна. Хамаар энэ хөтөлцлүүд л. Төмөр замаар ачаа бараг тээвэрлэх хэдий ч зорчигчдыг хэрхэн тээвэрлэх, томоохон зах худалдааны төвийг хэрхэн байршуулах талаар ярилцаж, хөшгийн хөндийн хөгжлийг тодорхойлоход шаардлагадах дид бүтцийн зураг хэсэгчилсэн төлөвлөгөөг хурдан батлахыг ерөнхий сайд үүрэг болгосон юм а. Мөн дид бүтцийг хөшгийн хөндөөр шилжүүлэхэд 2400 айлын газрыг чөлөөлөх асуудал хөндөгдөж байгаа учраас иргэдийн хохироолгүй асуудлыг шийдвэрлэхийг онцгойлон анхаарууллаа. 2006 оноос хойш яригдж байгаа ч ковидос шалтгаалan хэдийн удаа хойшлогдоод байсан хөшгийн хөндийн олон улсын нисэх онгоцны 7-р сарын 4-ний өдөр нээж эхний нислэгийг Улаанбаатар Токио чиглэлд үйлдэхэр болж байна. Шинэ нислэгийн ажлын явц одоогоор 85.1%-тай үргэлжлэж байна. Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуул амжилттай болж өндөрлөлөө. За өнөөдөр сонгуулийн албан ёсны урьдчилан